Өө, бичээгүй штэ. Одоо л бичиж байгаа. Хүүшээ хэзээ ирсэн бэ чи? Ирэнгээ тэгжээс айгүй хэзээ. Хөл мөлийг нь бас оруулна эднэрийн. Эднэрийн хөлийг нь оруулна. Базраар бичиж байгаа охин нь ач охин нь. Сайн байна уу? Одоо бичиж байгаа юм. Аа, за. Ахаа. Бичиж байгаа, тий. За, ингээд авч болно. За. За. За, одоо 1 сарын 6-нд очив. Өө, за. Тэр гурав та нар гурван толгой харагдаж байгаа болохоос нүүр харагдахгүй шүү. Нүүрээр яа үнсэлж За, байгаа гоё шүү дээ. Яаж байгаа Сөүлээс ирээд уулзаж байгаа бай. Сөүлээс чи Манай ангиас ирж байгаа. Бянтав Эрдэнэ чимэг Алмаа гурав уулзалдаж байгаа. Аа, за, тийм. Одоо ингээд дарвалж. За. Дахиад дарчих. Би санаа зовчлоо шүү дээ. Зэр. Бянтавыг хараад. Ямар Болцсон одоо байна одоо. నీలాంటి బ్యాగ్ ఇంకోటి పట్టుకోవచ్చు కానీ నీలాంటి టూ బ్యాగ్స్ ఉన్నాయి చూడండి. Гарч ирсэн. Энэгээр гараад ирсэн үү? Оо, чам. Ангийнхаа хүүхэд гүйж байгаа юм. Чимгээ Бинто хоёр тэврэлд таг. За за. Гурван төрлийн хөлс гараад. Ямар төрлийн хөлс гараад байна гэнэ? Сөүл 3 гаргаад. Энэ Жакобод 3 гаргаад. 9 удаа. 9 хөлс гарч иж байна. Үгүй, нэг удаад ямар ямар хөлс гараад байна гэнэ? Янз янз юм би тэмцээд. Устгаараа амьтан. Ёстой хөлс байгаа. Хөлс би. Ядраагүй ядраа. Ёстой. А уугийнх нь хоёр бас. Сайн байцгаана уу? Танай бэрүү? Сайхны том. Оо, охин уу? Оо. Аа, яасан бэ? Ингэсгээл ирлээ. Өө, за. Өө, за. За. Өө, мэ дөнгөж саяхан зүгээр өстой. Хөлсөө гоож. Ёстой нэг. Хөлсөө гоож. Би газар гурав руу гоож усаараа. Бүрээс ямар сайн тэрэг захиа. Ханиад гэж. Энэ тэрэг их сайн юм байна. Хэл мэдэхгүй хүн. Хэл мэдэхгүй хүн тэр нь. Тэгээ хэл мэдэхгүй газар мэдэхгүй хүн бол бас тэгэл энэ үнийг дагаад тууч. За чи хадаа нэг Тэгээд бас солонгосын чимгээг хаячаад тэгээд тэрэг дагаад давхиад байсан. Янзан дарга ерөөсө чимгээг хаячихаад тэрэг дагаад давхиад байсан байж штэ. Чимгээ өөрөө Тэрэгтэй хүний тэрэг жолоодсон хүний чинь чимгээ тэр дагаад тогоод тань гурвуулаа гэж явсан. Гурвуулаа гэсэн байхгүй. Сөүл дээр гурвуулаа. За, би хүлээж ийгээ тэгээд наашаа орсон. Түүнээс Түүнээс сая гарч ирэхдээ халиу чимгээ бол нөгөө нийтийнхтэй явахаас аргагүй гэж. Тэгээд бид хоёр би энэ үнийг хаягтай биш үү. Хаях бол би олохоо байч. Яасан. Эхнэрээ олохоо больчих. Балар шүү дээ. Аймар хүчирсэн байна уу? Аймар хүчирсэн байна. Үгүй байна. Ёстой зөв зүгээр байна. Одоо юу вэ? Одоо Тэгээд дээр наач. Одоо Яг За. урсгалтай. Ер нь мэдээ оочтой байна тийм. Суу суу, амар амар. Нурууны. Тэгээ булчин татчихаар ингээд нүцгийг Энэ аймаг шиг юм одоо би ерөөсөө ингээд гараад ирэх юм би цанагдаа хараад байсан чи яаж ерөөсөө хүн байхгүй. Ийм үн том заал байгаа. Одоо Денверт очихоор зэрэг галт тэрэг мэргээр дотор нь явна. Бас нэг юм тэгээд та гурав нэг зэрэгцээ орсон. Тэгээд сая Чимгээ цөөнөөс нааш суулд 80. Тийм үү. Энэ үедээ ирсэн чимгээ их нэг хой. Гэхдээ энэ ээлжээр очиж суугаад чимгээ одоо ээлжээр суугаад яа. Бид гурав нэр гоё. Хантай гоё ёстой гоё. Хантай болохоор Хоёр санаа бол ерөөсөө барахгүй. Дашка та нар яасан азтай юм бэ? Дашка шүрээ Эрдэнэ очор хоёрыг дагаад та хоёр чимгээтэй. Дашка Их азтай. Хамгийн азтай нь шүү дээ. Тий. Мэддэг юм шүү дээ. Азтай болсон. Замаа гаргуулчихсан, замаа засуулчихсан. Та хоёр зам гаргасан байж. Сайн зам гаргасан. Хараад очиж ав. Тий. Ямар сайн юм бэ? Яг үнэн шүү дээ. Би ингэж 2000 он гаргаж өгөөд. Тэгсэн. Одоо хамгийн түрүүнд гарсан шүү дээ. За Винто одоо баяр хөөр гэдэг үү. Винтовын заасан замаар урагшаа болж байна манай анги. Винтовдоо туугаад байсан шүү дээ. Тэгээд тэр яаж яасан гэхэн зэрэг ингэж яасан гэхэн зэрэг бид хоёр явахдаа эдний охины 2000 онд чемоданыг авч явсан. Нааш Америк руу. Тийм шүү дээ нэрээ. Учраас чемодан нь мөнгө чинь хөтөлж авчираад Америкт авчирсан. Мөнхчингийн араас алимаа ирсэн. Ингээд ерөөсөө л Тэгээ алимаа аян дараа гар шүрээ мүрээ энэ. Тийм тэгээд манай чи одоо 4 жилийн өмнө ногоон карт даргалаа. 5 жилийн өмнө сохисон. Тэгсэн чинь нэг захиа ирчихээр байхгүй. Дараа жил нь бүр одоо хүрээд ирж байна гэж тэмдэглэсэн. Тэгээд хоёр дахь захиа гараад тэгж ирсэн. А ногоон карт хожоод ирсэн юм уу? Азтай юм аа. Хэзээ иргэн болно гэж байна. Аав ээжигээ мэдгээл гэсэн урь а юугаа ч мэдэхгүй манай ээжээс чинь найз нэг хэсэг бол гэж хамт ажиллаж байсан. Тэр хамаг юм янз. Одоо та хоёр ямар гэсэн. Тэгээд таних хүн байна уу гэсэн чинь сурсан чинь чимгээ гараад ирдэг. Тэгсэн чинь 26-нд энэ дээрээс Батсайхан яриад захиалга. Тэгээд энэ очиж тэрнийхээ дагуу явсан. Тэгээ чимгээ. Тэгээд яагаад бид нар танай хүүхдийг энд байхаар мэддэггүй юм? Яриагүй юм уу? Ярьсан шүү дээ. Мэдсэн шүү дээ. Яриагүй те. Тэгэл та нар анзаарсан бид тэгээд Нуусан л байна даа. Их зүрхий дараад байна. За манай дарга гараад ирчихсэн. Зузаан гомстой ч зүгээр ерөөсөө. Энийг юм би бүгдийн задлаар Бүгдийг нэг хүсдэг үзчих. Бүгдийг номнод бол энэ үнийг хааш яг энэ үнийг ааруул цай болжгээ болоо гэдэг ахад хийгээд байсан. Үгүй нэ бүгдийг нэг хүсдэг үзчих гал тэгээд ерөөсөө тэгээд Махал аюултай. Нөгөө чинь үзэх юм бол байгаа сууж байгаа би юм хийгээд очин гүйчихээр ажил дээрээс Чимгээ очиж байгаа хаа тэр нэр энэ энэ өнөө дүүснээр тэрэгтэй хүн төрж ирээд. Аа тэгээ цуг яваа газар тэгээ намайг дагуулад тэгээ явж байгаа чи. Нөгөө ямар ч хэл мэддэггүй юм хэлээд байдаг хэлээд байдаг. Хөлс мөлсөө гоожуулаад. Тэгсэн чинь асуугаад байна энэ танайд ямар хүн угтаж явж байгаа юм гээд явсан маань яасан. Чи Тэгсэн чинь мэдэхгүй гэсэн чинь сон гэдэг чинь сон гэдэг чинь хүн үстэй. Сон сон гэсэн чинь. Али хэдэн сар тавьж өгсөн бэ харъя. Паспортыг чи харъя. Ёстой нэг үнийг нэ давнаа. Хараахаа гээд цүнх рүүгээ заач суугаад байдаг. 6 сар тавьсан байвал 6 сар байх уу? Нэг жил тавьсан байвал нэг жил байх уу? Аа, good. Сэтгэл ямар байна? Хайртай найзыгаа авах гэж байгаа. Сайхан байна. Хайртай найзыгаа авах бас хайртай найзтайгаа сууж байгаа. Хоёр хайртай найз. Бүү хайртай найз нар нууд сайхан байна уу? Сайхан байна. Сайхан байна уу? Сайхан байна уу? Сайхан байна. Амьдрал сайхан байна уу? Сайхан байна. Сайхан сайхан гэж. Сайхан сайхан. Гараад ирсэн байвал яа. Гарч ирж байна нөгөөдөл чинь. Нөгөөдөл энд гарч ирж байна. Энэ тэнд орж ирж байгаа. Оо за Ингээд хайгаад байсан чинь. Чи минь дандаа бичээд ерөөсөө Аа одоо юу? Одоо явлаа юу? Одоо явлаа. За. Тэгэхдээ нэг хэсэг хамт явах юм байна тий. Чингээгээд тосч байгаа намцсан. Тий, харин нэг хэсэгтээ хамт явах юм байна тийм ээ. Jim, you can sit with this car. Явлаа юу? Хамт явнаа за юу. Баярлалаа, манайд ирсэн явдалд баярлалаа. Thank you. Come our house. Аа, okay. Яа. За би чамайг дагав. Та хаашаа гарч Хоолонд бэлтэж ирж байна. Хоолонд бэлтэж ирж. Ийм хоолноос бэлдсэн байж штэ энийг хараа. Энд ямар нэг Хэрэгтэй бол би таны хүргээн өгнө шүү дээ. Сайн баяр гээд ийм хүнд одоо би баяр өгшөө гэж сууж. Okay. Яа яа. Та нар 25 явах хэрэгтэй бол надад бол би таны онгоц хүргээд өгнө шүү дээ. За яа. Там за. Такси макси гэж байгаа надаар өгнө. Энийг нэг хүргэж өгмөр байна. Болно. Тэгж байгаад нэг юу яачих юм тэ. Та. Тэгээд. За энэ зулаагийн эдлэн байна. Тэгээ тэр зулаагийн авгай лундаа тэнд зогсож байна. Эдлэнгийн эзэгтэй зогсож байна энд. Тэ эдлэнгийн эзэгтэй. Энэ эдлэнгийн эзэгтэйгийн машин нь байна. Жолооч нь зулаа. Зулаа. Тул тогооч нь бас зулаа. Бармен нь бас зулаа. Тэр одоо ийм улсад цөөхөн шүү. Тийм юм тоо. Аа. Одоо бол одооны хүүхдүүд бол ингэж бие биендээ туслахгүй. Бичлэг хийгээд Бичлэг хийн шүү гоо. Юу гаргачих вэ зэ? Юу гаргахгүй байх юм? Манай сандал мандал гаргуу зэ тэрэн дээр өмнө энийг нэг гаргаа. Тэр энийг энийг гаргаад ингээд гадаа бороо орж байна гэж яриад. Гадаа нартай бороо орж байна. Манайхан юу хийж байна? Юу хийж байна гэсэн ээж. Минтэ уягч хоёр юу хийж байна? Сүүтэй кофе ууж байна. Аа сүүтэй кофе уугүй байх уу гэж бодоод байна. Чи аяга яасан би сүүтэй кофегоо уугаач. Сүүтэй кофе. Би муухай бодсон. Миний эсрэг битгий яваарай. Ингээд зогссон юм биш. За чи суу. Чи нөгөө Бороо ороод дуусчих шиг боллоо. Аа орж ийн орж. Би ямар гоё юм тий. Бороо ороод. Нэг сайхан энэ газрын байгаль үнэхээр Яг гэрчээд байж байгаа юм. За за хөргөний хэд цамц юм. Тэр хүй яа оймс чинь цоорсон биш үү? Танд оймс авчихгүй юу за. Над нэг ууг нэг худ хайж оймс чинь цаахаа яах юм. Танайх ямар хачин байлах юм олон үхэртэй явдаг. Танайх ганцхан харагдах. Манай ганцхан. Би биш үү. 100 тэдний хашаанд нөхрөө бэлчиж байгаад өвөл өөрийн хашаанд бэлчиж. Аа. Одоо манжиж байгаа юм тэр юм уу? Тэргүй яа. Хүний санаа гэдэг чинь их ачаа. Наа чи бас эвдэрсэн юм шиг байна. Эвдэрх юм болохоор надад авчихгүй. За манд гоё. Ингээд та сонин сонин юм. Тэр бол дэндүү сонин байна. Энэ гоё гоё ёстой. Энэ ёстой гоё тогтолцтой газар шүү ёстой Монгол ховор ховор л газрын нэг. Баруун талын юуны тийш юм. Юуны? Аа. Аа тий элсэн тасаргаан цаатлын тэр хэдэн хамартай газар орчин орчин. Бас нэг юм тий. Тий. Хад Тэр том хад бол хаанаас ирсэн хүү тэр? Тийм байгаа биз? Оо одоо л бичиж байна. Яаж явах шиг байна, Янз? Баахан жижигхэн залуучууд очсон. Аранга хөгийн нүүрийн хойд эрэг дээр сая амар явж чинь бас баахан машин зогссон. Ням хоёр наймаас. Ой, за одоо. Энэ тойр орчин тойрноо нэг авах ламжуу. Шаргын хоёр ням байж. Наймаас. Та гурав арай ойрхон байна. Тэ гоё арай ойрхон байна. Тий. Манай ангид хоёр ням байсан. За янз янз. Түрэнд хоёр юм уу? Даймаа тэр үзээ. Ламжаа Ламжаа нэг авах. Бэнто бас. Бос нанцмаа тэргүүтээ нөгөө машинтай бол нааш нааш ирж байна. Аваа. Тэнд одоо Таваа би энд хайр зарлж хоёр. За болж. Худлаа яриад. Ийшээ худлаа хайр зар ухаан байх. Тэгээд надад цэвэрлээд байгаа. Би гайхах. Яг миний хамгийн дотны найз Тэгсэн чинь тамжуу гэдэг юм аа гэдэг чинь би юу манай ангийн тамжуу байхгүй гэдэг чинь энэ ингэж байсан. Тэгээ манай сүрэнгийн одоо юун дээр ирээд намайг Баатарчуу гэдэг юм аа би энэ одоо 10 дугаар анги тухайн үед бас эвлүүрийн дарга байсан гэж байгаа тийм ээ. Тий. Тэгээ бас том байсан чамайг танихгүй байсан чинь чи аргагүй энэ чи юу үлээ гээд ингэсэн чинь ёо энэ ингэж ингэж чи манай талигач сүрэнгийн юун дээр бас андуу мандуу өгөөд ингэж байсан. Тэр үеэсээ авхуулаад одоо би тамжууг бол манай эцсийн дээр та хэд чаймаа та хэд. Тэгээд Чи өөрөө нэг ачиж үзээгүй ээжээж нэг ачиж үзчихаа чи тэгж хэлээ. Чи бан донзаар тоолоод За энэ тамжуу байна. Юу арчуулаад Энэ нөхөр цэдэн мал байна. Жисэн бол уучлаарай. За энэ Баатарчуу сайхан энийгээ сууж байна. Дараа нь тэр барилаар чи пунцгаа биднийг маш Энийгээ сууж зовоод байж байна. Тэгээд Янжмаа. Янжмаа нааш. Жоохон цааш явах. За одоо наашаа. Үгэнд орохгүй болохоор Ёо за Янжмаа наашаа гарчлаа. Дорхнол бхэн дэхли бхэн ганханаго Одоо бол тийм шүү дээ. Базар харагч байгаа бол биднээс залуу харагдаад байгаа. Та хоёр яг чалсан юм шиг. Тий. Тийм ч шүү дээ. Базар та хоёрын одоо насны зөрүү бол тэр 10 мар байхгүй шүү дээ. Нуруу жоохон ууцсан. Тэгээд нэг янз бүрийн тос мос түрхээл тэгээд Тэгээд нөгөө эхийн эцээ тоглын тороодгүй байсан хүн чинь ийм сайн байдаг юм шиг шүү. Бичлэг хийхээр оруулж тий. Аа хамаагүй юм ярьж байна. Өөрийнх нь хэлсэн үг шүү дээ. Даргыг хэлсэн тийм ээ. За тэгээд дарга сая өөрөө баталчихлаа шүү дээ хамаагүй. Одоо чимгээ болно шүү. Одоо баригдчихвал гэж байгаа чинь нэг. Одоо энэ бичиг. Тэр л бичих. Өнгөрсөн одоо бичсэн байгаа. Тий а Сая тэр бичсэн байгаа. бичсэн. Яг Тий. Одоо зогсооч. Ингээд Нөгөө хэн Одоо яг эсрэгээрээ энэ цав цав. Тий, базар аргаж байгаа бол яагаад ч вэ нөө. Тал нь 50% тай базар аргаж байгаа. Зоогийн бол нэг 95% тай юм шиг. Энэ хүн дуурайдаг юм бол миний манай эцэг ийм бүхэн бүрийн. Цав цагаан болоогүй. Манай ээж бол ерөөсөө яг зоогоогийн юм шиг юм зам. Нөгөө бага байхад шүү дээ. Нэг нас хоёр насны нөрөөцөд эрс мэдэгдээл байдаг байхгүй юу? Тэгэл 5 6 нас чинь ингээл нэг дунд үе залуу үед ч гэсэн мэдэгдээл байдаг. Тэгэл хойшлоод ирэхлээр мэдэгдэхээр байгаа. Төгсөхөөс өмнө бид нар очсон байсан танайд. Тэгсэн байж байхад би нь муудсан шүү дээ. Тэр зүрх хийсэн баг тийм. Тэгээ зүрх чинь ястай хэцүү болчих. Наашка бид нэрээ авчиж авахулж байсан. Базараар гарч байгаа зоогийн хоёр. За залуучууд наашаа хар. Хой банди нараа. Цагаан толгойтой банди нараа. Цагаан толгойтой банди. Цагаан толгойтой банди. Зоогийн төрсөн өдөр. За зоогийн төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Дахин заач. Дахин заач. Манай хамгийн бага байна. Одоо үндсэндээ Хэдэн оноос гэсэн үг үү? 73 оноос хойш ингээд 78 он хүртэл бол үгүй 2011 он хүртэл бол 38 жил жил болгон одоо бид нар чинь ингээд нэгээс доош удаа цугларч байгаа шүү дээ. Тэгээд тэгээ энэ үнд бол ялангуяа манай эмэгтэйчүүд их хошууч. Үргэлж их үүрэг гүйцэтгэж байгаа. Биднүүдийг Тийм уу. Бид үргэлж ингэж цуглуулж одоо холбож өгч байгаа чинь бол эндээ манай эмэгтэйчүүдийн л одоо зүг зүтгэл шүү. Та ёстой маш олон маш баяр. сэргэлэн хүүхнүүдтэй байсан байна. Яг үнэн. Ерөөсөө бид ангидаа биш манай энэ охидууд бол бас ч гэж бараг Монгол улстай бол сэргэлэн тооцогдох. Ямар ч байсан нэр Монгол улсдаа Тэгээ намайг харсан шүү. Нэр нь сэргэлэн тооцогдох охидууд байна. Нэр тэгэл одоо бид бол 40 жил нэрийн бараг л нэг гэр бүлийн улс шиг ингээл одоо тэгэл бие биенээ хараад инээлдэл хөхөрөлдөөл ингээл Ээж маань дуулж за. Өө тэнд зосон сууж. Хэн бэ? Зөндөө байдаг. Өнөөдөр нөгөө би чулууны үзэсгэлэн яваад ярьж сууж байна. Аа цаана гарсан юм уу? Яг хэд вэ? 48 38 жил. За энэ байна уу? сайн байна уу? За сайн байна. Ай Тэр чинь бид залуу. Манай том ах нэг зайлдаа гэсэн. За. За сайн уу. За за за. Өө тэр ш надад том болчих. За. Нэмэр Аа нэг ганц. Ууларцсан. За. Яг мэн гоо. Ямар болсон зогсож байлаа. За. Жолоолох нь үү. Хараад амараа. Насаа бүр хачин санагдаа. Харин тийм Насаа өндөр тий? Насаа яриа л. Тэр зодсон чи аль утсаа аваагүй гэж хэлсэн. Тэгэхээр дуугарахгүй болчихсон. Би хуруугаа урталтай барьсан биш. Ядан хуруугаа. Ядан хуруу. Авч гинэ. Гарсан гарсан. Аа яа яа. Цааш. За. За за за. Гурмаагч уйлна гэсэн би. За. Айлын бага. За цэцгээ. Darkness. Right. Makat Bechorot is the death of the firstborn. That's it. Yeah. Makes it 10. Wait, let me count again. You need to have the right number, I think. Mom, don't trip yours over. Careful. Mom's slow. Oh, 9. Only 9. 9! You guys, there's 9. Okay, go ahead, guys. After the, Lisa, you go, honey. After all the plagues. Finally, the Pharaoh. Yeah. No, these are the plagues. No, keep going, keep going. One more page. There you go. Okay. Энэ бол тэгээд нөгөө Египтэд учруулсан, Бурхны учруулсан 10 зовлон байх нь шүү дээ, тийм ээ. Hey. Hooray! Yay! Do you need more After napkin? they left Egypt, Pharaoh changed his mind. Okay, who goes next? It's Tia. Tia? But after they Let's do left, another one since we're short. I know, sorry. The I should have armies of made more. Egypt were behind them, and a great sea was in front of them. The sea held them back, but with God's help, the sea parted. Then our people passed through on dry land. That's right. Энэ яг юуныхаа зургийн харуул нөгөө Жимийн тайлбарласан түүхийг одоо нэг нэгээр ярьж байна. Саяных дээр тэр нөгөө улаан тэнгисийг гаталсныг ярьж байна. Yes. Okay. So wait, let me tell you, this is called Dayenu, and it's in the next page it talks about if God had only created the world, that would have been enough, which is Dayenu is that would have been enough. It's sufficient. Or would have been sufficient. So I can sing this. Ilu hotzi hotzianu hotzianu mi Mitzrayim hotzianu mi Mitzrayim Dayenu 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 Dayenu. More? Keep going. Yes, yeah, go. Yes, very nice. Ilu Natan Natan Lanu Natan Lanu et Shabbat Natan Lanu et.